Сайн байна уу? Та бүхэнд эзний өдрийн мэндийг хүргэе. За энэ цагт би эзний үгээс дараах хичлэгийг уншаа. Хуучин гэрээний Малах номын 1-р бүлгийн 1-с 5-р хичлэгийг та бүхэнтэй хамт уншаа. Нэгэн зэн Малахыгаар дамжуулан Израильд хандсан эзний үг. Би та нарыг хайрласан гэж эзэн айлдаж байна. Гэвч та нар та биднийг яаж хайрласан юм бэ гэдэг. Эзэн тунхаглаж байна. Исав нь Яаковын ах босуу. Гэсэн ч би Яаковыг хайрлаж Исавыг үзэн ядсан. Би түүний уулсыг эзгөрүүлж, түүний өвийг цөлийн цөөрч амнуудынх болгосон. Эдом нь бид цохогцсон, гэвч бид иргэн ирж балгаснуудыг босгоно гэж хэлвч төг төмдийн эзэн айлдаж байна. Тэд босгож олно, харин би нураах болно. Тэднийг гим нүгэлт нутаг, эзний зэвүүчлийг мөнхөд авсан ард түмэн хэмээн дуудах болно. Та нарын нүд үүнийг үзэж, та нар эзэн Израилийн хилийн чандад өргөмжлөгдөх болтугай гэж хэлнэ. Амен. Бурханд итгэх итгэлд өнөөдөр бидний итгэлийн амьдралд эзний хайрыг бид өөрсөндөө үргэлж сануулж, эзэн биднийг хайрласан гэдгийг бид өөрсөндөө үргэлж сануулан итгэл дотор явах нь хамгийн чухал юм аа. Бидний итгэлийн суурь үндэс бол Бурхан биднийг хайрласан хайр. Өнөөдөр бидний эзэн Есүс Христэд итгэж, итгэлийн замаар замнаж, эзэнд үйлчилж, сайн мэдээ тунхаглаж, эзний хүмүүсийн төлөө эзний үгийн дагуу бид хамтдаа үйлчлэн амьдарч байгаа энэ бүх амьдрал үйлчлэлийн минь үндэс суурь бол Бурхан биднийг хайрласан хайр юм аа. Би өнөөдөр та бүхэнтэй эзний хайранд итгэх түн хэмээх сэдвээр эзний үгийг та бүхэнтэй хуваалцахыг хүсэж байна. Хайр бол бүх зүйлийн үндэс суурь. Хайр байхгүй бол гэр бүл гэж байхгүй. Хайр байхгүй бол баг хамт олон гэж байхгүй. Хайр байхгүй бол уус үндэстэн гэж байхгүй. Хайрн дээр бидний ажил, үйлс, бидний баг хамт олон, бидний гэр бүл, бидний үйлчлэл, бидний итгэл үнэмшил гих мэтчлэн бүх зүйл оршин тогтнож байдаг. Тийм учраас хайр гэдэг зүйл бол бүхний үндэс суурь байдаг. Хэрвээ хайр байхгүй бол энэ бүхэн байхгүй юмаа гэж бид нар ойлгож болно. Манай эртний өмнөх 460-аас 430-аад оны үеийн иш үзүүлэгч Малахийн үеийн юудэчүүдийн хувьд итгэлийн хувьд сүүрсэн хөлөг онгоц, үйлчлэлийн хувьд үнэхээр цалгарсан, назгаарсан, бурханд итгэх итгэлдээ сулрсан, эзэнт үйлчлэх үйлчлэлдээ үнэхээр хаанга хумгаа хандах болсон ийм цаг үе байлаа. Тэд яагаад ийм болов? Яагаад гэвэл тэд бурханы хайранд эргэлзэж эхэлсэн юм аа. Тэд эзний хайранд эргэлдсэн учраас тэд эзэнд өргөх тахилдаа дутуу дэлмэгсдгэлээр хандсан. Тэд эзний хайранд эргэлдсэн учраас тэд эзэнд 11-ийг өргөхөө больсон. Тэд эзний хайранд эргэлдсэн учраас гэр бүлээч хайрлахаа больж, эхнэрүүдээсээ салж, харийн хүмүүстэй гэрлэж, шудраг босыг үулдэж, эзэнд үйлчлэх үйлчлэлээ орхигдуулж байсан юм аа. Энэ бүхний үндэс суурь нь тэд эзэн тэднийг хайрлж байгаа хайранд тэд эргэлзэж эхэлсэн явдал юм аа. Манай эртний өмнөх 5-р зуун буюу манай эртний өмнөх 460-аас 430 оны үеийн Малах иш үзүүлэгчийн үеийн юудэчүүдийн амьдрал бол туйлын хүнд байлаа. Эдийн засгийн хувьд дороотсон, за бас мөн харийн төрөмгийлэлд автсан, за бурхны амлалтуудыг тэд хүсэн хүлээсэн боловч тэдний амьдралын тэр цаг үед хараахан бурхны амлалтууд биелээгүй байдлаас болж юудэн ард түмэн бурхны амлалтанд цөхөрч эзэн бидний хайрлдгүй байна гэж тэд нар бодож эхэлсэн. Тэдний амьдрал маш хүнд хэцүү. Нөхцөл байдал нь бурханд хаягдсан мэт, бурхан тэднийг орхисон мэт, бурхан тэднийг марцсан мэт нөхцөл байдал дотор тэд амьдарч байсан юм аа. Ийм ч учраас тухайн үеийн юудэн ард түмэн бурхны хайранд эргэлзэн, эзэн бидний хайрлахаа больсон юм байна. Бурхан бидний ер нь яаж хайрласан юм бэ гэж эзнес тэд асууж эхэлсэн. Тийм ч учраас тэдний дараа дараагийн үйлчлэл, бие биендээ хандах хандлага, гэр бүлдээ хандах хандлага альва бүх зүйлсүүдэд нь асуудлууд учирч эхэлсэн байгаа юм аа. Тийм учраас өнөөдөр бидний уншсан Библийн хэсгээр дамжуулан Бурхан иш үзүүлэгч Малахаар дамжуулан би танарт хайртай шүү дээ гэдгийг юудэн ард түмэнд дахин сануулж байна. Харин тэр үед юудэн ард түмэн та биднийг яаж хайрласан юм бэ гэж Бурханаас асуусан байна. Харин Малахаар дамжуулан Бурхан юудэчүүдэд хариулж байна. Юу гэж хариулсан бэ гэвэл та нарын ах Исавыг сонголгүйгээр харин түүний дүү Яаков буюу таны үг дээцийг би сонгосноро би та нарыг хайрласан босов гэдэг энэ түүхийг ярьж байгаа. Би Исавыг үзэн ядсан, харин би та нарыг хайрласан. Би Исавын уул буюу сэр уулыг би үгүүрэн хоосруулсан. Тэдний хаанчлал үгүй болсон, харин би та нарыг ивээсэн босов гэж Бурхан
Юудын ард түмэнд хандан хэлж байна. Тэр өнөөдөр аханд үсэ би бас нэг зүйлийг өнөөдөр танд сануулмаар байна. Амьдралд бидний эргэн тойронд хүнд хэцүү нөхцөл байдлууд олонтаа тохиолддог. Бидний амьдралд хүсэн хүлээжсэн зүйлсүүд маань биелэхгүй, бидний мөрөөдөл биелэхгүй. Бид амьдралдаа туйлдж цохирж ядарсан. Аливаа асуудал бидний хувьд хүч дутсан. Бидний амьдралд ямар нэгэн хүнд хэцүү зүйл тохиолдсон үед эзэн надаа хайртай шүү дээ гэж бид өөрсөндөө сануулна гэдэг тийм амархан байдаггүй. Ажил маань бүтэхгүй. Амьдрал маань асуудалд орчихсон. Бүх талбар дээр асуудалтай ийм үед эзэн надтай нэрээ хамт байгаа гэж юу? Эзэн нэрээ намайг ивэж байгаа гэж юу? Бурхан намайг нэрээ хайрласан гэж юу гэж бид өөрсөндөө тгийж итгэхэд бас амархан байдаггүй. Юудэчүүдийн хувьд бол нөхцөл байдал яг л тийм байсан. Гэхдээ энэ үед иш үзүүлэгч Малахаар дамжуулан Бурхан тэдэнд би та нарыг хайрласан гэдэг тэр үгийг хэлж байгаа. Тэгвэл би өнөөдөр танд хэлмээр байна. Таны амьдралд өнөөдөр юу ч болж исэн бай. Таны мөрөөдлүүд билээгүй байсан ч бай. Та эдийн засгийн хувьд амархан таны амьдрал амаргүй байсан ч бай. Таны амьдралын нөхцөл байдлууд хүнд хэцүү тулаанаар дүүрэн бэрхшээл зовлонгоор дүүрэн ийм нөхцөлд ч байсан бай. Би өнөөдөр Малахи иш үзүүлэгчиг нэгэн үннийг би өнөөдөр танд тунхаглан хэлхийг хүсэж байна. Загалмай дээр цовдлогдсон Есүс Христээр дамжуулан Бурхан таныг хайрлсан юм шүү. Бурхан одоо ч таныг хайрлж байдаг юм шүү. Тэр Бурхан ямар ч амьдралын хүнд хэцүү нөхцөл байдал дотор өөрийн ард түмнийг юрөөсний адил таныг бас Есүс Христээр дамжуулан юрөөж тантай хамт Бурхан оршин байдаг юм шүү. Магадгүй та надад ингэж хэлж болох юм. Бурхан намайг яаж хайрлаад байгаа юм? Миний амьдралд өчнөн асуудлууд байна. Энэ бүгдийн дундаас би Бурханы хайрыг мэдрэхгүй байна шүү дээ гэж. Магадгүй та асууж болох юм. Үүгээрээ бид яг өнөөдөр сүнсний нөхцөл байдлын хувьд бол Юудэ Малахи иш үзүүлэгчийн үеийн юудэчүүч бид нар нөхцөл байдалд ордгоо. Магадгүй та ингэж асууж болох юм. Харин Бурхан тэдэнд Малахи иш үзүүлэгчээр дамжуулан хариулахдаа ихийн хөвлөгөөс төрсөн хоёр хүний нэг нь би сонгосон босоо гэж. Өөрөөр хэлбэл Исавийг үзэн ядаж харин би Яаковыг сонгосон. Эндээс би та нарыг хайрлсан хайрыг та нар мэдэж болно гэдэг тэр түүхэн үннийг Бурхан Израильчуудад буюу тухайн үеийн юудэчүүдэд дахин нэг удаа сануулж байгаа юм. Түүхийг бид нар эргэн харах юм бол Эхлэл номны 25 дугаар бүлгээс 28 дугаар бүлэг хүртэл үндсэндээ 25, 26, 27, 28 гэсэн дөрвөн бүлгийн туршид Исаакийн эхнэр Ребекагийн хөвлийд бий болсон хоёр хүүгийн тухай түүхийг бид нар уншиж чадна. Энэ хоёр хүү хэрхэн төрсөн? Төрснийхаа дараа Бурхны ивэл өрөөлийг авахын төлөө хоорондоо хэрхэн өрсөлдсөн тэр түүхийг бид энэ хэсгээс мэдэж чадна. Ахыг нь Исав, дүүг нь Яаков гэдэг байла. Хоёр ихэр хүүхэд төрсөн. Ах нь үсэрхэг, харин дүүн гүлгэр арьстай төрсөн. Ах нь талын анчин болсон бол харин дүүн майхандаа суудаг хончин болж хуурсан байна. Гэхдээ эртний ойрох дорндын ард түмний уламжлалын дагуу том ах нь эцгээс ирэх өрөөлийг авах ёстой байсан бол харин дүү Яаков нь ахаасаа өрсөж тэр ивэл өрөөлийг авсан байдаг. Үүнд Бурхны өрөөл, үүнд Бурхны сонголт байсан юм а. Ихэн хөвлөд хоёр ихэр хүүхэд хоорондоо тэмцэлдэх үед тэдний ээж Ребека Бурханаас асуун залбирсан ба. Ямар учиртай вэ? Яагаад миний хөвлөд ийм юм болно вэ гэж асуусан. Харин эзэн түүд тэд Ребекад хариулж байгаа. Юу гэж хариулсан бэ гэвэл чиний хөвлөд хоёр үндэстэн байна. Дүүн ахаасаа агуу их болно. Ах нь дүүдээ үйлчлэх болно гэж хэлсэн. Яг үүний дагуу хожим Яаков буюу дүүн Бурхны өрөөлийг авч ажиллагдсан өрөөгдөж харин ахнах нь ахаас нь үүссэн Эдом үндэстэн сүрж мөхөж харин дүүгээс нь үүссэн буюу Яаковаас үүссэн Израиль үндэстэн Мандан Бадарч эзнэр өрөөгдөж аливаа хаанчлалуудын эзлэн дүрмгийлэл дайн тулаантай нөхцөл байдлуудад Израиль үндэстэн юудэчүүд тэр бүх зүйлийг дуулсан ч гэсэн Бурхны өрөөл оршин байсан учраас Юуда үндэстэн үргэлж оршин байсан. Харин ахаас нь үүссэн Эдом үндэстэн тэр чигтээ сүрэн үгүй болсон юм а. Энэ түүхийг Бурхан юудэчүүдэд сануулан хэлэхдээ би та нарыг хайрлсан учраас одоо хүртэл та нар байгаа босоо гэж хэлсэн ба. Тэгэхээр би бас нэг зүйлийг өнөөдөр танд хэлмээр байна. Та Бурханаас тэгж асууж магадгүй та намайг яаж хайрлсан юм бэ? Миний амьдрал би таны хайрыг яаж мэдрээд байгаа юм бэ? Өнөөдөр надад тохиолж байгаа бэрхшээлүүдийг харах юм бол та намайг орхицсан мэт. Та намайг хайсан мэт. Миний залбиралд та үл хариулсан мэт гэж таны бодол өнөөдөр тэгж бодогдох өдр хоногуд тэгж санагдах амьдралын өдрүүд таны хувьд үргэлжилж болох юм. Би нэг зүйлийг хэлмээр байна. Загалмай цовдлогдсон Есүс Христийн ивэл нэгүслийн гимгүү ариун цусаар мөн түүний ариун нэрээр
Бурхан биднийг өршөөж, Бурхан биднийг сонгон аварсан юм шүү. Тэр Яакуб сонгосны адил Бурхан эцэг Хүү Есүс Христээрээ дамжуулан, өөрийн сайн мэдээгээрээ дамжуулан, өөрийн ариун сонголтоороо дамжуулан Бурхан таныг сонгосон юм шүү. Хэдийгээр өнөөдөр таны амьдралд бэрхшээлтэй өдрүүд үргэлжилж байгаа ч гэсэн Бурхан харж байгаа, Бурхан мэдж байгаа. Бурхан өөрт нь үйлчлэх хүүгээ өршөөх болно гэж Малах номын төгсгөлийн бүлгүүд дээр бас өгүүлсэн байдаг. Тийм учраас эзэн тантай хамт байгаа, эзэн танд хайртай шүү гэдгийг би дахин танд өнөөдөр онцлон хэлмээр байна. Хэрвээ та өнөөдөр Бурхан танд хайртай гэдэгт эргэлзэж эхлэх аваас та цуглаандаа явах дурггүй болно. Бурхан танд хайртай гэдэгт эргэлзэж эхлэх аваас та эзний өмнө зөвхт амьдрах амьдралыг та чухалчлахаа больж эхэлнэ. Бурхан танд хайртай гэдэгт та эргэлзэх аваас эзэнд үйлчлж, эзний нэрийг, эзний нэрэнд магтаал, хүндлэл, үйлчлэлийг өргөж, эзний хүмүүсийн төлөө үйлчлэх үйлчлэл танд үн цэнгүү, утга учиргүй болж хувирна. Яагаад гэвэл тухайн үеийн юудэчүүд, Малахийн үеийн юудэчүүд эзний хайранд эргэлзэж эхэлснийхээ улмаас болж гэр бүлүүд нь салж байсан. Тэд эзэнд согогтой малаар тахилуудыг өргөж байсан. Тэд эзэнд 11-ийг өргөхө больсон. Тэд эзэнд үйлчлэхэ больсон. Өнөөдөр цуглаандаа явхаа болсон. Эзэнд үйлчлэхэ болсон. Чимэгүү цагаа хийхэ болсон. Гэр бүлийн үнэл цэнгэхэ болсон. Эзэнд үйлчлэх үйлчлэлийг нандинхаа болсон. Итгэлийн ахын дүүс нарын тэрхүү уналтыг харахад зүрхэндх суур шалтгаан нь Бурхан намайг хайрлж байгаа мó гэдэг асуулт байдаг юм аа. Хэрвээ ахын дүүс минь, хэрвээ ах минь, эгч минь, найз минь, дүү минь өнөөдөр эзний хайранд эргэлзэж байгаа бол бүү эргэлз. Энэ бол сатананы залмих юм шүү. Бурхан бидний өөрийн моёрын сүнс бидний Бурханд итгэх итгэлийг нь солиулж, итгэлийг нь солиулахын тулд Бурхан бит хоёрын харилцаанд сэв суулгахыг нэг номерт хийдэг зүйл юм шүү. Бурхан танд хайртай гэдэгт эргэлзэж ихэлснээр таны түүнд итгэх итгэл найдварыг чинь тасалдаг юм аа. Ингэж тасалснараа таны амьдрал утгахгүй болдог бөгөөд энэ хорвогийнхны махан биеийн хүслийн дагуу амьдардаг тэрл амьдралаар амьдарч эхэлдэг юм аа. Харин эзэн Яаковыг буюу юудэчүүдийг хайрлсны адил Есүс Христээр дамжуулан Бурхан таныг хайрлж байгаамаа гэдгийг та битгий мартаач. Ром номын 9-р бүлгийн 10-13 дугаар эшлэл дээр Илч Паул Ром хотын Христэд итгэгч нарыг урамшуулан зоригжуулан хэлэхдээ бас яг энэ түүхийг иш татсан байдаг. Яг л Ребекагийн гидсэн дотор байсан Яаков Исав хоёрын тэмцэл дээрээс Бурхан ахыг нь сонголгүй харин дүүг нь ерөөлийн үндэс болгохоор сонгосон тухай энэ сонголтын тухай Илч Паул ярихдаа Бурхан таалах хүнээ таалж сонгох хүнээ сонгодог юм аа. Тийм учраас эзэнд талархаар эзний ивэл нэгүсэлт итгэн найдараа гэж Паул ромчуудыг ятхан синхруулж байсны адил өнөөдөр би бас таныг ятгаж би бас таныг синхруулхийг хүсэж байна. Юу вэ гэвэл хайртай учраас Есүс Христ та бидний төлөө ирсэн шүү дээ. Бурхан бидэнд хайртай учраас тэр бидний төлөө боолын дүрийг авч хүнтэй адил болж загалмайд хүртэл цовдлогдсон Бурхан эцэгтэй дуулууртай байж тэр зовлон шаналлыг амсснараа та бидний нүглийг өөртөө үүрэн бидний гимгүү ариунд тооцсон тэр бидэнд шин амийг өгч өнөөдөр Бурханы хүүхдүүд болгосон босоо. Бэрхшээлийнхаа дотор эзэн надаа хайртай гэдэг үгийг та өөртөө хэлж чагараа. Альва бэрхшээлийнхаа донд итгэлийн ахын дүүсээ эгч минь, анд минь, найз минь, ах минь Бурхан бидэнд хайртай шүү гэдэг тэр үгийг бие биендээ хэлж байгаараа. Тэм учраас энэ хүү Малах номын төгсгөлийн 3-р бүлэг, 4-р бүлэг дээр эзний хүмүүс хоорондоо суугаад ярихад би тэднийг сонсдог бөгөөд миний нэрийг болгоодох хүмүүсийн төлөө Тэнгэрт Бурхны өмнө тэдний дурсгалын ном бичгдсэн байдаг юм аа. Өөрт нь үйлчлдэг хүүгээ хүн өршөөдгийн адил би тэднийг өршөөх болно гэж Бурхан амласнаар энэ ном дууссан байдаг юм аа. Би ч гэсэн өнөөдөр энэ амлалтаар таныг зоригж болохыг хүсэж байна. Юу вэ гэвэл хэдий хэцүү ч гэсэн эзний хайранд итгэн найдаж, тэрхүү хайрын дотор урамшин зоригжиж, бас итгэл дотроо бүдчин яваа, тэмцэл дотроо ялж ялагдан яваа нэгэндээ бид урам зоригийг өгөн Эзэн бидэнд хайртай шүү гэдэг үгийг хэлж, эзнээс имэх имээлтэй сэргэж, эзэнд үйлчлэх үйлчлэлээ сэргэж, эзнийг нандинх тэр өөрийн үнэт зүйлийг нэгдүгээр тавьж явах нь өнөөдөр эзний амлалтыг авах хамгийн чухал итгэлийн амьдрал юм аа. Тиймээс аханд үсэ эзний хайранд бүү эргэлзээрэй. Хин нэгэн таны гондоосон байж болно. Хин нэгэн хайртай хүндээ та хаягдсан байж болно. Нөхцөл байдал таны эсрэг байж болно. Та ажлаасаа гарсан байж болно. Таны бизнес дампуурсан байж болно. Таны итгэж явсан хүн таныг хуурсан байж болно.
Би танд хэлий. Бурхны хайрыг юу ч орлож чадахгүй. Бурхны таныг хайрлсан хайрыг юу ч нөхөж чадахгүй. Та эзний хайранд итгэн найдараа. Зөвхөн эзний хайранд итгэн найдаж урагш яваарай. Бурхан таныг хайрлж байгаа гэдэг та итгэлтэй байхаас ямар ч зовлонгийн дотор та эзэнд үйлчлэсээр байх болно. Бурхан танд хайртай гэдэгт та итгэсээр байхаас та ямар ч хүнд хэцүү нөхцөл байдал дотор та хажуудах анд нөхрийгөө хань ижлийгээ үр хүүхдийгээ та хайрласаар байх болно. Яагаад гэвэл Бурхан танд хайртай гэдгийг та мэддэг учраас. Бурхан танд хайртай гэдгийг та сандаг учраас. Бурхан танд хайртай гэдэгт та итгэдэг учраас юм. Тийм учраас та ингэж итгэж, ингэж найдаж явхаас та эзэнд чин сэтгэлийн тахилуудыг өргөх болно. Та хажууд хандаа үнэнч байх болно. Та эзний үйлчлэлийг чухалчлах болно. Та бас эзэнд 1.1 үдэ өргөх болно. Та эзэнд үргэлжлүүлэн үйлчилж түүний нэрийг болгон түүнээс та эмээсээр байх болно. Өнөөдөр энэ номлыг омдолт хийсэн нэгэн үзээ сууж байгаа бол би өнөөдөр танд хандаж хэлмээр байна. Өнөөдөр энэ номлыг зүр сэтгэлдээ шархыг тейсэн нэгэн үзээд сонсоо сууж байгаа бол би өнөөдөр танд хэлмээр байна. Хүнд битгий гомд. Хин нэгэн хүнд битгий гомд. Харин эзэн танд хайртай гэдгийг бүү март. Эзэн танд хайртай гэдгийг бүү март. Энэ хайр таныг эдгэх болно. Энэ хайр таны үйлчлэлийн, таны амьдралын, таны зориулалтын бүх зүйлийн чинь үндэс суурь байх болно гэдгийг би хэлмээр байна. Есүс Христ та бид хоёрыг хайрласан юм шүү. Есүс Христийн хайр үргэлж бидэнтэй хамт байх болно ахын дүүсээ. Эзний хайр бол агуу их байх болно. Ийм л нөхцөл байдалд байсан юудэшүүдэд Бурхан Малахийг илгээснээр энэ хүү үгийг хэлж байна. Малах гэдэг энэ нэрийн утгыг монгол хэлний орчуулах юм бол миний илч гэсэн утгатай үг байгаа. Тэгвэл бидний аврагч эзэн Есүс Христ Бурхан эцгийн илч болон эрэгтэй загалмай дээрээс яг энэ үгийг бидний төлөө тунх хэрсэн юм а. Загалмай дээрээс энэ үгийг хэлэхдээ би та нарыг хайрлсан босоо гэж Есүс Христ энэ үгийг тунх хэрсэн юм а. Тэр өвчтөн хүмүүсийг эдгэхдээ энэ үгийг тунх хэрсэн юм а. Тэр өвчтөн хүмүүсийг эдгэж үхсэн нэгнийг амьлуулахдаа түүний амьдрал энэ үгийг тунх хэрсэн юм а. Тэр хаягдсан, гээгдсэн, тэр гим нүгэлтнүүдтэй найзлан нөхрөлж тэдэнтэй хамт хооллож тэдэнд Бурхны үннийг, Тэнгэрийн хаанчлалын сургаалуудыг номлохдоо Чухмал Бурхан бидэнд хайртай гэдэг энэ л үгийг түүний амьдрал бидэнд сануулсан юм а. Та үүнд итгээрэй, үүний дагуу амьдраарай. Таны амьдрал Бурхан таныг хайрлсан гэдгийг бусдад харуулах болтугай. Таны амьдралаар дамжуулан олон хүн Бурхан биднийг хайрладаг юм байна гэдгийг бас олж харах болтугай. Өнөөдөр бидний эргэн тойронд бай буй хүрэлэн буй орчин, бидний эргэн тойронд буй нийгмийн маань стресс өндөр байна. Эннээс болж бид талархах гэхээсээ илүү бид баяр хөөртэй байх гэхээсээ илүү ууралсан, бухимдсан, гомдсон, нэг нэгэндээ өсөргсөн, нэг нэгэндээ атаархсан, тэмцэлцсэн, маргасан хүн нөхцөлд өнөөдөр монголчууд бид нар амьдарч байна. Харин нэг л зүйл өнөөдөр биднийг та биднийг тайвшруулах болно. Тэр юу вэ гэвэл орчлон хорог бүтээсэн бурхан таныг хайрласан юм шүү. Тэр нэгэн цагт ихэнх хөвлөгөөс мэдлсэн Яаковыг сонгосон шигэ таныг Есүс Христийн нэгүслээр дамжуулан та бидэрийг сонгосон юм шүү. Магадгүй та нарын зарим нь ингэж асууж магадгүй. Тэгвэл Исавийн хувь заяа яах вэ? Бурхан яагаад Исавийг орхичж байгаа юм бэ? Бурхан Яаковыг хайрлсан бол яагаад Исавийг зүгээр хайрлаагүй үлдээчихэж байгаа юм бэ? Бурхан шодрог бос биш үү? Исав ямар муу юм хийсэн гэж Бурхан Исавийг орхиж Яаковыг сонгосон юм бэ гэж та асууж магадгүй. Хэрвээ бид нар Эхлэл номын 25-аас 28 дугаар бүлгийг уншаад судлах юм бол Исавийн хувьд хоёр чухал зүйлийг өөрийнхөө амьдралд орхигдуулсан байдаг. Нэгд ууган хүүгийн ирэхээрээ дамжуулан амж болох байсан Бурхны өрөөлийг тэр нэгдүгээрт үн цэнтэй тооцаагүй. Хоёрт эцэгийнхээ үгэнд ороод төрөл төрөхсдөөсөө ихнэр сонгож болох байсан тэр боломжийг Исав бас орхигдуулсан ба. Харин Яаков бол яг энэ хоёр сонголтын дээр ахаасаа эсрэг сонголтыг хийсэн. Өөрөөр хэлбэл ууган хүүгийн ирэхээр дамжуулан ирэх Бурхны өрөөлийг Яаков хамгийн нэгдүгээр тавьсан. Хоёрт Яаков эцэг эхийнхээ үгэнд ороод юрөөгцэн удмаас ихнэр авсан ба. Энэ хоёр итгэлийн үйлс нь өөрөө Яаковыг Бурханаар улам илүү юрөөгдөхөд хүргэсэн юм а. Өнөөдөр би яваасыг энэ хоёр зүйлээр дамжуулан таныг бас ятгамаар байна. Таны хувьд Бурханаас авах юрөөл үн цэнтэй тооцогддог. Таны хувьд Бурхны үгийн дагуу дуулууртаагаар явснаар эзнэр ивээгдэх ивээлт та итгэдэг үү? Исав энэ хоёр зүйлд итгэгүүгээсээ болж
Исав ерөөлийг алдсан. Харин Яаков энэ хоёр зүйлд итгэж үүнийг мөшгснийхээ дагуу ерөөгдсөн юм. Хэрвээ эзэн танд хайртай гэдэгт итгэдэг бол би энэ хоёр зүйлийн дагуу би таныг өнөөдөр амьдрасаа гэж хүсэж байна. Юувэ гэвэл эзнээс авах ерөөлийг та энэ амьдралын хамгийн нэгдүгээр тавьж амьдрасаа. Эзнээр ерөөгдөх ерөөлд итгэж амьдрасаа. Хоёрт түүний дуулууртай байж түүний үгийн дагуу үйлчснээр улам илүү ирэх тэр ивэл ерөөлд би таныг итгэж амьдрасаа гэж хүсэж байна. Ингиж амьдрах аваас Яаковын дээр бурхны ивэл ерөөл дүүрэн ирсэн байдаг. Харин Исав энэ амьдралыг үнсэнтэд тооцоогүй ирсэн юм аа. Тэгэхээр өнөөдөр Христ итгэгч нар яг Исав, Яаков хоёрын энэ хоёр тавлангаар бурхны ивэл нэгүслийн өмнө сонголтоо хийж байгаа. Нэг хэсэг нь эзний нэгүсэлд үргэлжлүүлэн итгэж түүнд дуулууртай байснараа ерөөгдөх ерөөлийг өмнөө тавин амьдарч байгаа бол нэг хэсэг нь заа тэглэгээд ямар хэрэгтэй юм. Зүгээр л ингээд амьдарч ий гэдэг зүгээр өмнөө байгаа амьдралын зүйлсийг эзнээс авах ерөөлөөсөө илүү дээгүүр тооцож амьдарснараа нэг хэсэг нь өнөөдөр Исавийн сонголтыг хийж амьдарч байгаа юм. Энийний ард ийм нарийн үйл явдал нуугдан оршиж байсан. Энэ нь бас биднэрт өнөөдөр сүнслэг бас чухал үннийг бас хамтдаа зааж байна. Ахан дүүсээ, Бурхан биднийг хайрласан. Бурхан Есүс Христээр дамжуулан таныг намайг хайрласан. Харин энэ хайр нь та итгэж байгаа бол эзнээс ирэх ивэл ерөөлийг та чухалчилж амьдраараа. Эзэн дуулууртай амьдрах амьдралыг та чухалчилж амьдраараа. Бурхны ивэл таны дээр дүүрэн байх болтугай. Эзэн Есүс Христийн нэрээр ерөөж байна. Бүгдээрээ хамт залбирцгаая энэ цагт. Агуу эзэн минь танда баярлалаа. Таны үгэнд талархъя. Таны бас ивэл талархъя. Өнөөдөр Малах номын 1-р бүлгийн 1-с 5-р эшлэлээр дамжуулан та бидний хайрладаг гэдгээ дахин сануулж өгсөнд баярлалаа. Өнөөдөр бидний донд таны хайранд эргэлцсэн, таны ивэл ерөөлд эргэлцэж, гондол шаналлаар зүрхээ дүүргэж, түүгэрээ хорвоог харж амьдрч байгаа нэгэн байхаас та дахин босгож өгөөч. Амьдралын ямар ч нөхцөл байдалд эзэн та бидний хайрласан тэр хайр бидний тулч төшин тэдгээр бэрхшээлүүдийг гэтлэх хүч мэн болдог гэдгийг дахин сануулсан тандаа баярлалаа. Эхэзэн минь өдөр бүр таны хайрын дотор амьдарч таны хайрыг санаж таны хайраар дамжуулан танд алдрыг өргөн амьдрахад бидэнд та туслаарай. Өөрийн хайрыг та хүн болгоны амьдралд та боддоор мэдрүүлж өгөөрэй. Эхэзэн минь танд итгэж таны нэрийг дуудагч нэг болгонд өөрийнхөө хайрыг та хувьчлан харуулж өгөөрэй гэмээн залбирч байна. Тандаа талархан энэ бүгдийг аврагч эзэн Есүс Христийн нэрээр залбирanгуйлаа. Амен.